гэж байна. Аа за. За би нэмжиж үг хэлж байгаамаа. За тэгээ энэ одоо орж иж байгаа энэ засгийн газраас оруулж иж байгаа энэ хуулийн төсөл бол яаралтай хормоор одоо шуурхах шиг ингээд дэмжиж гаргаж ирэх хэрэгтэй. Яагаад одоо ийм шуурхаа гаргаж өгөх юм учиртай юм бэ гэхээр зэрэг одоо энэ ковидоор ас болж байгаа энэ эдийн засгийн хүндрэл энэ хямрал энэ дараа одоо бидний яаралтай эдийн засгаас ирэх юм шаардлагатай. Энд ажлын байр хэрэгтэй. Энэ төслийн одоо хамгийн гол маш их бол богино хугацаанд одоо тэр бүтээн байгуулалтанд 70,000 орчимгүй тийм ээ ажлын байр юу болно гэж. Тэгэхээр энэ ажлын байр юу болохын тулд яг одоо энэ залгаад л одоо энэ ковид вакцины гарч энэ хүмүүс хөрөнгөлөөтэй ажиллахын болцоо нэгтгэх үед л бид нар энэ ажлын байрыг юу болгож энэ тээвэрлэгтийн тэр дэд үтсийн ажлыг эхлүүлж энэ дээр одоо тэр 70,000 хүний дарыухан ажилтай болгож ард түмний ажилтай болгож орлоготой болгож амьдралаа сайжруулж эдийн засгаа сайжруул. Тэгэхээр үл энэ дээр одоо бид нар маш чухал ажиллаж энэ хөлийг төрөн шуурхаа гараад ирэх ёстой. Гэхдээ нэг зүйлийг анхаарч одоо ойлгох ёстой. Энэ компаниуд анханаас одоо энэ засгийн газраас татвар төлөгчийн бүгнээс сабсиди аваад явдаг ийм өрсөлдөх чадваргүй компани байж болохгүй. Тийм учраас тэр одоо тэр зөвхөн бүтээн байгуулалтанд орохдоо одоо ихний шаардлагатай мөнгө төр дээр нь ямар байдлаар байх юм тэр одоо хүн мөнгөнийх нь одоо зээлийнх нь хүүгийн одоо төлөлтийн хойшлуулдаг юм уу? Аа зээлийнх нь одоо өөрийнх нь үндсэн төлөлтийн хойшлуулдаг юм. Иймэрхүү жижиг зохицуулалт хийх болохоос биш. Өнөөдөр энэ дотоодоос мөнгө усгаж байгаа бол тэр дотоодынхоо мөнгөнийх нь үндсэндээ мөнгөө авч хийж ажил хийх ёстой энэ компани. Одоо түрүүний тэр сахирлын ярьж ийлээ. Анханасаа л ингээл улсын компани гэж нэрийн дор яваад ингээл сабсиди аваад ингээл нэг тийм одоо яг бодит тооцоог хийгээд үзэх ашигтай ажилтгүй. Энэ алдагдaltaй ажилтдаг. Аа гаднаасаа харахаар зэрэг ягдгүй цаанаа нөө хямдхан мөнгөгөө эн чинь үл ерөөс талд одоо татвар төлөгчөөс өгч байгаа татвар төлөгч мөнгөийг авчиж гэж байгаа талд одоо дэмжлэг болж байгаа шүү дээ. Гэтээс ийм ихтэй анханасаа одоо буруу жишээр явж болохгүй. Засгийнхаан зарчмаар өрсөлдөгч чадвартай сайн компани болохын тулд одоо тэр засгийнхаан ямар явах хэвээр. Тэгэхээр энэ босд ажлыг бол бүгдийг дэмжиж байгаа. Тийм учраас дарыухан одоо энэ дэд үтсийнхэн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэхин тулд энэ боловсруулах үйлдвэрээ төргөн бариулахын тулд за тэр одоо тэр лиценз байгууллагын лицензэг дарыухан маш уурхай гормоор олгож өгөх хэрэгтэй. Гэн зэрэг ажлуудын зэрэг хэлж энэ олон ажлын байр шинээр бий болох ёол гэж бодож байна. За тэгээ тав хүнд амжилт хүсье.